Одоо би та нарт зарим гэдэс чангалах дасгал заа. Одоо дээрээ хийцгээгээрэй. Нэг хийхдээ одоо би эхлээд дээшээгээ харуулъя. Гар чинь ингэж хийж байгаа. 1 2 3 ингээд 15 удаа хийнэ. 15 удаа хийчихэд дараа нь зөвхөн голдоо 15 удаа. Тэгээд гурав дахь нь болохоор ингээд эргүүлээд яг ингээд бөмбөг эргүүлж байгаа юм шиг бас 15 удаа хийнэ шүү. За та харцгаарай. Гараа ингээд газар тохоолт штэ. Тэгээд тохон дээр нэг юм тавьж зүгээр. За, энэ тохоо өвдөд байна. Ингээ чи нэг тохоолдохгүй чих за. 2 3 4 5. Энэ гоё гэдэс чангардаг дасгал байгаа. Гэртээ зурагтаа харангаа хийчих бас боломжтой. За, ингэж 15 удаа хоёр талдаа зориулж хийчихэд дараагийнх нь зөвхөн голдоо. Голдоо 15 удаа хийгээд одоо нөө тэр хэлсэн шүү дээ, ингээд хөлөөрөө бөмбөг эргүүлж байгаа юм шиг дахиад 15 удаа хийж. За, одоо хараарай. 1 2 3. За, ингээ 15 удаа хичээд үргэлжлүүлээд тохоолдож байгаад зөвхөн барина. Өгцгөө дээшээ биш, бүр доошоо биш. Яг голдоо авчирч барина шүү заяа. Ингээ 20 секунд барина. Энэ аягүй сайн дасгал байгаа. Гоё дасгал. 20 удаа дотроо тоолчих. 1 2 3 4 5 6 7 8 9 10 1 2 3 4 5 6 7 8 9 10.